Бэй ямархан сүрэг тарган сайхан зусаж байна уу? Малын тоо толгойн альбан татварын хуулийн хэрэгжилт. Сүүлийн жилүүдэд мал аж ахуйн салбарт хэрэгжиж байгаа хууль эрх зүйн баримтчүүдээс хэрэгжилт хамгийн сайн байгаа нь малын тоо толгойн альбан татварын хууль гэж шилжүүлнэ. Иймээс энэ хуулийн хэрэгжилт тариалангийн бүс нутагт ямар байгааг нэвтрүүлгийнхээ энэ дугаараар хөндлөө. Тариалангийн бүс нутгаар тогтоосон сумдыг орон нутгийн хөгжлийн бодлого, аймаг, сумын ерөнхий төлөвлөгөөтэй уялдуулан тариалангийн үйлдвэрлэлийг эрчимжүүлэх, төрөлжүүлэх, эрчимцсэн мал аж ахуйн үйлдвэрлэлтэй хослон хөгжүүлэх зорилготой байлаа. Энэ зорилгод хүрэхэд малын тоо толгойн альбан татварын хууль чухал үүрэг гүйцэтгэнэ. Улсын хурлд нэмэлт өөрчлөлт оруулахаар өргөн баригдаад байгаа энэ хууль Сэлэнг аймагт хэрхэн хэрэгжиж байгаа талаар Тус аймгийн хөдөө аж ахуйн газрын мэргэжилтэн Баасан Жаргалаас одоо сонсъё. Сэлэнг аймгийн элчээрт мал нийт 800 мянган толгой мал байх ёстой. Өнөөдрийн байдлаар 1.8 сая толгой мал тоологдсон. Энэ жилийнхэн төлөгийг нэмэх юм бол 2.5 сая гээд элчээр мал 4 дахин үндсэндээ даас хэтэрнэ. Тэгэхээр цаашд бол аймаг элчээрийн даац тохирсон малтай болъё. Байх мал мал өндөр ашигшмтэй цэвэр ирлээ. Тийм эрчимцэн аж ахуй газар тариалангийнхаа үйлдвэртэй хослуулаад явна гэсэн бодол гарч байгаа. За аймгийн хэмжинд бол ерөнхийдөө тариалангийн бүс гэдэг утгаараа тоо толгой албан төр айлуулах өндрөөр тавихыг ирмэлцэж сумдад байгаа чиглэлсэн. За өнгөрсөн жил бол 2.5 тэрбум төгрөг малын тоо толгой албан төрөс төвлөрөө байсан. Яг төвлөрүүлэлт бол одоогоор 1.4 тэрбум 58 хувтаа. Энэ хуулийн маань юу яг газар тариалангийн бүс малын тоо тавих татрыг одоо 10,000 хүртэл байхаар одоо их хурл дээр хэрэгжин. Аймагаас барьж байгаа бодлого бол аль болох өндөр байхаар 10,000 төгрөгийн татрыг тариалангийн бүсд байгаа мал аж ахуйгаас авахар хэлсэн. Бодлогын хувьд тийм барьж байгаа. Одоо төвлөрсөн 1.4 тэрбумын 300 гаруй сая төгрөг нь зөвхөн яг мал аж ахуйтай холбоотой юмд зарцуулахар төлөвлөлтсөн. Сумдууд иргэдийн урлаараа чиглэл баталсан байна. Хэлтүүлэгч малын санарыг сайжруулъя. Эрчимцэн аж ахуй одоо кластер хэлбэрээр хөгжөлтөн орон нутгийн дэмжлэг үзүүлэлт бэлчээр сайжруулах, худаг усан хангамжийг сайжруулах чиглэлээр сумдын руугаа энэ төхөрөнгөө ийм ажил зарцуулаач гэсэн чиглэл болох хөгжүүлсэн байна. Өнөөдөр бэлчээрийн даац тохирсон малтай болж байгаа бол бэлчээр өнжих сэлгэх боломжтой болно. Өнөөдөр аймгийн хэмжээний бэлчээрийн өвөл хавар 100 намын төсөв үнсэ хоёрхан одоо ээлжийн сэлгээгээр л ашиглаж байна. Энэ маань өөрө бэлчээрийн маань тасгалыг одоо бий болоод бас өнөөдөр малын тоо буурчих юм бол бэлчээрээ амраах өнжих сэлгэх асуудал маань ягаад эргээ бэлчээр маань сайжрах боломж бүрдчихнэ. Улсын хэмжээний газар нутгийн 0.5% нь тариалан эрхлэх боломжтой. Үүний маань бас тодорхой хэмжээнд хувь нь Сэлэнг аймгийн байдаг. Тэгэхээр тариалт бол өшөө нэмэгдэнэ. Энэ үрээр бэлчээрийн маань талбай багасна. Малын тоогоо бууруулж эрчимжүүлэх шаардлагатай. Энэ утгаараа одоо байгаа энэ уламжлалт болон бэлчээрийн мал аж ахуй тавих татвар хэмжээг нэмэгдүүлж байгаа гэж харж байгаа. Бэлчээр нутгийг хамгаалах, эрчимцэн мал аж ахуйг хөгжүүлэх, нэг малаас авдаг ашиг шимийг нэмэгдүүлэх нь аймаг орон нутгийн төдийгүй тариалангийн бүс нутгаар тогтоосон газар бүрийн удирдлага хөдөө аж ахуйн салбарын мэрэгжилтэнүүдийн хүсэл. Гэвч энэ бодлого хэрэгжихэд хүссэн үр дүндээ хүрэхэд гол гогцоо нь малчд. Ингэх гин тэгэх гин гэж юун төрөнд орж ус идэггүй ажиж харж эргэцүүлж тунгаах нь илбэг тэдэнд эрчимцэн мал аж ахуйн нэг бодлын ойр мэд харагдаж сонсогдогч асар хол юм а. Тимээс татвараар зохицуулахын зэрэгцээ хамтран ажиллах тодорхой дэмжлэг байх хэрэгтэй гэж Дархуул аймгийн хөдөө аж ахуйн газрын дарга Гамбал ярьж байна. Манайх бол ер нь нөхөр хоньны аж ахуй руу төлхөө орох бодлого барьж байгаа Дархуул аймаг. Тэгээ тэр зүгт хасаа малын үеийн татварыг тогтоохдоо бол
өхөр ханийг ямаа хатуу өндөр тогтоосон хамгийн өндөр хэлбэрээр. Дээр нь эрчимцэн мал аж ахуйд одоо харьяалагдж байгаа. Тийм ээ одоо өхөр аж ахуй, хөний аж ахуйд махны сүүний тийм ээ. Энийг бол одоо малын үйлдвэрийн татвар зөвлөөлөх чиглэлийг сонголтоор өгчээд байгаа. Тэгэхээр нүүдлийн мал аж ахуй бол хамгийн өндөр татвар нь бай. Эрчимцэн мал аж ахуй байгаа. Малыг бол тэглэх болцоотой хуулиар. Ийм ийм хөшүүргүүд хэрэгжилж байна. Яамд бас саналаа хөрвүүлсэн. Энэ шинэ махны болон сүүний чиглэл хон дээр бол махны л яригдэн тийм ээ. Өгөр дээр бол сүүний махны мөн холимог. Энэ хилтүүлэгчийг хангаж өгөөч. Өнгөлтөө нөхцлөөр урт хугацааны. Тэгэх юм бол манай малчил мал хөргөл аваад малаа эрчимжүүлэх, үйлдвэрлэх байдлыг сайжруулах, ашигшмт байдлыг сайжруулах ийм боломж, ийм хүсэл, ийм хэрэгцээ байна гэж ярьж байгаа. Тэгээд манай Дархуул аймагт бас малын уудын сангийн үндэсний цогцлбор байдаг. Энэ цогцлбортойгоо самбраал бид нар төсөл хэрэгжүүлэх хэлж байна. Тэгээд шинээр суурьшлийн бүсүүд гаргаад эд үтсийн шийдэж мал хөргөлийн дээр нь туслах аж ахуйг бас тусна гаргаж байгаа. Гаха тахаа шуу. Энэ усны хайгуулан баг авч хоёр газар бас ус гаргахаар. Тэгээд орон нутгийн төсвөөс. Тэгээд яг хөө сахилгаан дотоо өгч, хотгоны гаргаа өгч. Болж игвэл дунд нь малын эмнэлгийн үйлчилгээ үзүүлдэг бас зүй байгуулж. Тэг юм бол тэг энд нэг хоёр хүртээ сумын төв ч юм уу хотод нэг таван хонтын айлуудыг нэг дор бөгнөлөөд хотоос гаргах, тэгээл нэг мөсөөс гаргах. Яг хөө ихний хэзэн ингээл бас төрч үзчихэл байна л да. Тэгээ болох байх гээл найдаж. Газар трейлэн мал хоёр нэгэн бодлын нэг салбарч нөгөө бодлын харш. Манай улсад харин газар трейлэн хөгжиж эхэлсэн цагаасаа л уламжилт мал аж ахуйтайгаа харшилцаар ирсэн гэж хэлж болно. Үүний нэгэн баталгаа нь намар намарт үзэгдэх тарэнд орсон мал, малчин тарэч хоёрын марга, малаас хамгаалж барьсан хашаа хороо энтергээд билээхэн хэлнэ. Харин энэ бүхнийг зөвсөлөхэд тарэлэнгийн бүс нутагт хэрэгжих малын тодлогын албан татварын хуулийн нэмэлт өөрчлөлт үүрэг гүйцэтгэнэ гэж салбарынхан үзэж байна. Хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг өргөн барьсан байгаа их хурлт энэ юу гэхээр газар тарайлангийн бүсэд одоо энэ албан татварыг нэлээд ялгууртайгаар авъя гэдэг өндөр хэмжээгээр авъя гэдэг ийм юуг оруулсан. За хэр энэ нь болохоор 2018 оны засгийн газрын 131-р тогтоолоор батлагдсан ийм аймаг сумдад газар тарайлан эрхлэнэ гэдэг ингээд заагаад өгчихсөн. За ялангуяа одоо та нар сайн мэдих Дархан Сэлэнг одоо булган орхон гэдэг ингээд нөгөө аймагуд заагаад өгсөн зарим аймагуудын сумдууд байгаа. Тэгэхээр тэдгээр одоо засгийн газрын тогтоолоор зааж өгсөн аймаг сумдууд бол одоо тарайлангийн бүсэд хідэн төгрөгний одоо татвар авна гэж хууль батлагдна уу? Яг тэр хэмжээгээр төлнө. А бусад аймаг сумдууд бол 0-аас 2000 төгрөгнийхөө хэмжээгээр төлнө гэсэн. Яг татвараар малчдыг шахаж байгаа юм биш шүү дээ. Энэ бол энийг бас зөв ойлгох хэрэгтэй. Тэгээ энэ татварыг чинь одоо нөгөө газар тарайлангийн бүсэд бол ерөөсө төрийн бодлого эрчимцэн мал аж ахуй эрхлэнэ л гэсэн ийм чиглэлтэй байгаа. Улаанбаатарын бүс, төвийн бүс, газар тарайлангийн бүсэд бол эрчимцэн одоо мал аж ахуй эрхлэнэ гэж байгаа. Тэгэхээр ер нь бол алсаа газар тарайлангийн бүсэд одоо уламжлалт бэлчээрийн мал аж ахуй эрхлэх юм боломж бол одоо жил ирэх тусам л хумигдана. Хэрэгзээ эрхлээд ингэж явж байгаа тохиолдолд бол татвар маш өндөр хэмжээгээр төлөгдөх нэ ч гэдэг юм уу те. Ийм л одоо асуудал яригдах болохоос биш. Татвараар одоо малчдыг одоо шахах ийм асуудал яригдах болов. Татвар тань малчин танд одоо ийм юм зүйлийн давуу талтай гэдэг зүйл бас тийм бас тийм байж болно. Бид нэр масаараа хараад ээж бас болно. Тэгэхээр малчит мал аж ахуйн эрхлэгчдүүд албан татвар төлснөөр эргээд тэр малчтын одоо яг үйлдвэрлэл мал аж ахуйн үйлдвэрлэл эрхлэх боломжийг нь л бид нар нээж өгч байгаа. Хамгийн их одоо мал аж ахуйн үйлдвэрлэл эрхлээд явахд хэцүү байгаа асуудал бол бэлчээрийн асуудал байгаа. Одоо бэлчээрийн худаг ус цэгийн асуудал байгаа. А дээрэс нь малын чанар, малын тооны өсөлт тэгээд энэ одоо бусад асуудал байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр бид нэр энэ төвлөрсөн мөнгө бол одоо юу гэдгийг малчин чиглэгдэхгүйгээр өөр асуудал чиглэгдэнэ гэж бол ерөөсөө бодох хэрэггүй. Биднэрт одоо бүх чиглэлд нь хуулиар нь зохицуултыг хийгээд өгсөн учраас гагцгүй тэр хуулийн дээр малчидд чиглэлсэн асуудлыг оновчтой тавиад өгсөн учраас тэрийгэ малчид маань төвлөрсөн мөнгөө бид нэр эхлээд юун зарцуулах вэ гэдгийг эренблэхэд одоо нөгөө малчид их үүрэг оролцоо оролцох хэвээр. Тэгээ юун зарцуулах вэ гэдэг дээр малчид үүрэг оролцоо оролцохгүйгаас үүдэлтэйгээр
юу гэдэг юм бодлогоор одоо тэрэнд энэ жил хэрэгэлчээ тэрэнд зарцуулчихъя нөгөө малчдын хүсэж хүлээж исэн зүйлтэн зарцуулахдахгүй байх магадлал байгаа учраас малчд одоо бид нар яг төвлөрсөн мөнгийг бол нэн тэргүүд бидэрт хэрэгтэй байгаа ийм зүйлд зарцуулъя гэдэг юм аа л эренблэх юм эренблэхтэй одоо нөгөө хуулиар зааж өгсөн ийм ийм ажил үйлчилгээний алиг нь вэ гэдгийг малчд өөрсдөө гаргаж ирэх юм шүү. Хүнсэд аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны газрын дарга Батсрын ярьлаа. Монголын радиогийн малч нэвтрүүлэг шин дугаараа хүргэлээ. Нэвтрүүлэг бэлтгэж хөтөлсөн гиндэсрэм найруулагч Аюун Цэцэг.